Тэгэхээр өмнөх засгийн газар хуурах, бас дахин хуурах гэдэг стратегиар ажилласаар байгаад өнөөдөр эдийн засгийн нийгмийн байдлыг маш хүнд байдалд оруулсан. Тэгээд өчөөхөн шалтак болоод зугтсан. Та өргөжлүүлэн хуурах бодлого барих уу? Танд энэ асуудлыг бодтоогоор шийдэх эрмэлзэл байна уу? Байгаа бол яаж шийдэх вэ? Ковидын эсрэг эдийн засгийн тодорхой төлөвлөгөө байна уу? Хоёрдугаар асуудал 2050 алсын хараа бүдээрээ бахархаж ярьж байна. Өнөөдөр 2050 оны тэр гэгээлэг төслийг бодох сөхөөтэй Монгол хүн Монгол цөөхө үлдсэн. Маргаашийн тэтгэр тавигт болоо гэ надаас иргэд асууж байна. Маргаашийн цалин тавигт болоо гэ асууж байна. Тийм учраас танах энэ татвар шинтгэлийн орлого бүрдэхгүй нь тодорхой болчлоо. Ийм тохиолдолд та ард иргэдийнхээ тэтгэр, тэтгэмж, төрийн албан хаагчдынхаа цалин ямар орлогын их үсрээр тавихаар төлөвлөж байгаагаа нэг тодорхой хэлээч. Энэ бол миний хамгийн санаа зовж байна. Төсөв батлагдахад би хэлжсэн энэ бүрдэхгүй шүү гэд. Тэгэхээр одоо тийм өөр төлөвлөгөө байвал та энэ хариулна. Гуравдугаарт бид маш их үр дарсан гэсэн. Гэтэл Дэлхийн банк дэлхийд даяар зарлж биднийг шившиг болгож байна. Монгол улс дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 300% тэнцэх өртөө болчлоо гэд анхааруулж байна. Танд энэ үрийг дарах одоо ямар стратеги төлөвлөгөө байна? Үр дарсан бол энэ бол буурах хэвээр. Гэтэл ийм хуурмаг бодлогыг та хэрэгжүүлэх үү? Энд ямар шийдэл байна? Дөрөв дэх асуудал цар тахлын үед гадаад гацсан монголчуудын хүмүүлгийн гамшиг тохиолдсон. Маш олон хүн амь насаа алдсан. Хоол хүнсгүй болсон, эх орондоо гомдсон. Тэгэхээр энэ асуудал дээр та бодтоо яг ямар ажлыг нэм яаралтай хийж чадах вэ? Таны тэр хамтарч ажиллая гэдэг үгэнд би баярлж байна. Маргааш би тэнд дээр цаг аваад ороод энэ асуудлыг бодтоо тайлбарламаар байна. Иргэдтэй маш их мөнгө тусалсан гэсэн ч ганцхан жипний мөнгийг өгсөн. А гэтэл 19-с 20 онд 1600 ширхэг шинэ жип гайлаар орж ирсэн байгаа. Монголын дарга нар өөртөө болохоор мөнгө харамлтгүй гадаадад байгаа иргэдтэй мөнгө харамлж байгаа. Би энд бол туйлын харамсаж байна. Тэгэхээр энэ дээр та хамтарч ажиллаач гэж танаас туйлын хүсэж байна. Тэгээд төгсгөлд нь хэлэхэд ер нь энэ Ли Куайюн за Пак Чонхигийн түүхийг харахад ард иргэдтэйгээ хамгийн хүнд үед хамт байж зовлон жаргалаа хуваалцаж энэний ард гарахын төлөө эцээ хүртэл явсан удирдахчдэл түүхэнд үлддэг. Тэгэхээр танд бол бүх эрх мэдэл байна. Үндсэн дагуу бүх эрх мэдэл байна. Засгийн газраа бүрдүүлэх эрх мэдэл байна. Улсын хурал дээр олон хүн тийм учраас танд бол ажиллах бололцоо бүгд байна. Бид бол харин дэмжих зүйл дээрээ дэмжин, дэмжихгүй зүйл дээрээ сөрөг хүчнийхээ үргийг